Сайн байцгаана уу эрхэм хүндэт ноёд хатагта нараа. Сайн байцгаана уу эрхэм хэсэг оюутан залуучуудаа. Юуны өмнө та бүхэндээ ирж буй хичээлийн шинжилгээний баярын мэндийг өргөн дэвшүүлье. Монголын боловсролын салбарын ууган их сургуулиудын нэг болох Стовчингийн нэрэмжит хөдөлмөрийн гавьяаны Улаантүгийн одонд санхүү эдийн засгийн их сургуулийн 2021-с 2022 оны хичээлийн шинжилгээний нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдрийн нээлтийн үйл ажиллагааг нээж үг хэлнэ үү хэмээн та бүхнийхээ өмнө санхүү эдийн засгийн их сургуулийн ректор Бямбадашийн мөнх баяр таныг хүндэтгэлтэйгээр урьж байна. Санхүү эдийн засгийн их сургуулийн гэр бүлийн нийт гишүүдтэй Эрдмийн сайхан баярын өдрийн мэндийг хүргье. 2021-с 2022 оны хичээлийн жил бол санхүү эдийн засгийн их сургуулийн хувьд онцлог жил болж байна. 2021-с 2031 оны стратегийн төлөвлөгөөгөө удирдах зөвлөлөөр батлуулж 2021-с 24 оны эхний 3 жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэх ажилдаа сургуулийн нийт хамт олон маань шамдаж ороод байна. За энэ хугацаанд бид бүхэн нэлээдгүй олон ажлуудыг амжуулж амжилт бүтээлээр дүүрэн сургуулийнхаа түүхт 100 жилийн угтахаар бэлтгэлээ базааж байгаа ийм үе таарад байна. Санхүү эдийн засгийн их сургуулийн стратеги төлөвлөгөөнд тусгагдсанаар санхүү эдийн засгийн их сургуулийн гишүүн болгон даян дэлхийн тогтвортой хөгжил эх орныхоо өрсөлдөх чадварт өөрийнхөө үнэтэй хувь нэмрийг оруулдаг манлайлагчд байх ёстой маа. Санхүү эдийн засгийн их сургуулийн хамт олон бүгдээрээ олон улсад хүлээмжшөөрөгдсөн дижитал энтерпренеур их сургуулийг хамтдаа бүтээхийн төлөө хамтран зүтгэе. Нийт багш нартаа, эрдэмтэн профессорудаа эрдэм шинжилгээ судалгааны сургалтын үйл ажиллагаанд нь өдрөөс өндөр амжилт хүсье. За мөн санхүү эдийн засгийн их сургуулийн ирээдүйн 100 жилийн түүхийг бүтээлцэх нийт оюутнуудаа тэр дундаа шинээр элсэж буй шинэхэн элсэгч нартаа сурлага хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсье. Санхүү эдийн засгийн их сургуулийн 98 дахь хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагааг нээснийг мэдэгдэе. 2021-с 2022 оны хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагааг нээж үг хэлсэн санхүү эдийн засгийн их сургуулийн ректор мөнх баярагчтай баярлалаа. Одоо та бүхнийхээ өмнө Монгол Улсын 21 дахь ерөнхий сайд Глобал эдийн засгийн судалгааны хүрээлэнгийн ерөнхий захирал Их Британий Брэдфортын их сургуулийн хүндэт доктор, үндэсний технологийн академийн доктор, профессор, санхүү эдийн засгийн их сургуулийн удирдах зөвлөлийн дарга Эрдэнэчнэмийн амар жаргал багш таныг хүндэтгэн урьж байна. Санхүү эдийн засгийн их сургуульд энэ жил элсэж байгаа та бүхний амар амгаланг эрен мэдчилье. Би хаана төрсөн бэ гэж санхүү эдийн засгийн их сургуулийн ахмад төгсөгч Дорны их яруу найрагч Явуу Хулангаа асуугаад хөх манган дэнгэрийн эзэгнийхэн төрлөө би, цаст цагаан уулыг эзэгнийхэн төрлөө би, онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би, мөрөн голын усыг эзэгнийхэн төрлөө би, үнэр ялдам аг гангыг эзэгнийхэн төрлөө би, зүүр мэглэгч хүн шиг гэрийг эзэгнийхэн төрлөө би, сайхан бүсгүн сэтгэлийг эзэгнийхэн төрлөө би, тэнхээ түлгийн дөрөөг эзэгнийхэн төрлөө би, аадар хур борог эзэгнийхэн төрлөө би, цээлхэн дууны гიშгийг эзэгнийхэн төрлөө би, хөх тэнгэрийн орныг эзэгнийхэн төрлөө би, хөх Монгол алдарсны үе дамжсан домогт хүчрхэг дээдсийн нутагт мандсан ардчлалын дүлэнд хөрс далтан дэлхийн үрчлээд магнаа болсон хөх тэнгэрийн орныг эзэгнийхэн төрлөө би гэж уянгалуулан шүлгэлсэн байдаг. Чи яах гэж төрсөн бэ гэж бас асуудал тавих ёстой маа. Чи хүний төрхийг олж хөх Монголын нутагт төрсөн учир шалтгаан нь юу юм? Мөнх тэнгэр бурхан чамайг ямар учир шалтгааны тайлал болгож энэ хөрсдөлхийд илгээлсэн юм бол? Эдгээр асуултын хариу хүн болж төрсний учир зүг ойлгон ухаарах, амьдралынхаа зүг чөгийг олж авах, нэг л ухаанаа олохгүй мөнгөнд бодолж яваа Монголд өөрийнхөө байр суурийг эзлэх, өөрийгөө олох амаргүй уртын боловч нүд өрөмхийн зуур өнгөрөх 4 жилийн аялалд та нар маань гарч байна гэдгийг захин сануулад санхүү эдийн засгийн их сургуулийн удирдах зөвлөлийн нэрийн өмнөөс болон хувьяасаа Эрдмийн их баярын мэндчилгээг та бүхэндээ дэвшүүлж байна. Мөн энэ сургуулийн
оюутнууд, эрдэмтэн багш нартаа хичээлийн шинжилгээ баярын мэндийг давхар хүргье. Хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаанд баяр хүргэж өгөхэлсэн санхүү эдийн засгийн их сургуулийн удирдах зөвлөлийн дарга Эренч нэмийн амар жаргал багштаа баярлалаа. Энэхүү сайхан Эрдэнийн өргөнд ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа үе үеийн багш нараа төлөөлж үг хэлнэ үү хэмээн санхүү эдийн засгийн их сургуулийн зөвлөх профессор Иш Сэтэн багшигаа урьж байна. Бидний та бүхний сонгосон санхүүгийн сургууль яагаад нэр хүндтэй вэ гэдгийг бүгдээрээ мэдчихэж байгаа. Нэгдүгээрт нь 1924 оны Гайлын төр сургуулиас ихтэй санхүүгийн техникум, эдийн засгийн коллеж, санхүү эдийн засгийн дээд сургууль, санхүү эдийн засгийн их сургуульд эрдэм мэдлэг эзэмшсэн олон 100 мянган төгсөгчд ажил амьдралынхаа гарааг эхэлсэн эрдэмлэг сургуулаа. Хоёрдугаарт санхүүгийн сургуулийн үе үеийн олон багш нарын заах арга, ур чадвар, оюутнаа гэсэн сэтгэл, оюутанд олгох мэдлэг чадварыг олгохын төлөө их зүтгэлийн ач үнэтэй холбоотой. Гуравт нь санхүүгийн сургуулийн тогтсон соёл, дэг журам, ёс зүйтэй оюутан, багш, ажилтнуудын нэр хүндтэй холбоотой. Тухайлах юм бол оюутнууд мэргэжлийн уралдаан тэмцээн олимпиадуудад байнга тэргүүн байр эзэлдэг, урлаг спортын өндөр амжилт гаргадаг, хүмүүнлэгийн аянтч хамгийн түрүүнд нэгдэн оролцдогоороо онцлогтой. Хамгийн сүүлийн жишээ гэх юм бол Токио 20 оны олимпиад тус сургуулийн оюутан Болор Эрдэнэ оролцож Монгол улсынхаа нэрийг гаргасан энэ нэг жишээ болно. Дүүр төгсөгчдийн нэр хүндтэй холбоотой. Тухайлах юм бол хамгийн наад захын жишээ нь та бүхний гэр бүлд аав ээж нь юм уу эмээ өвөө нь аав нагц хэн нэг нь санхүүгийн сургуулийг төгссөн ажил амьдралдаа амжилт олж байгаа хүмүүс бол та нарын зөвлөгчд, та нарын хамгийн ойрхон жишээ. Дахиад нэмээд хэлэхэд одтой бүжиглийн шоуны ялагч Баттүр Ангууч тэнд оролцсон улаан сарнаан бүжигчд бол бүгдээрээ санхүүгийн сургуулийн төгсөгчд. Мөн Монгол телевизийн шоунд амжилттай оролцож төрүүлсэн Цолмонгийн Бархас манай сургуулийн төгсөгч аймаг орноо хөгжүүлж улсын их хурлын гишүүнээр сонгогдсон байгаа Сүхбаатар Дорногов аймгийн дарга нар байсан Батсуур инх төвшин нар бол манай сургуулийн төгсөгч. За одоо яг өнөөдөр телевиз мэдээллээр байнга л явж өндөр ургац хураай одоо хөдөө аж ахуйн хөгжил ургацын талаар ярьж байгаа энэ хөдөө аж ахуйн сайд Загдчгүй мэд сайхан бол мөн манай сургуулийн төгсөгч гэд олон жишээг дурдж байна. Ахмад багш нарын нэрийн өмнөөс өнөөдөрч ирээдүйдч санхүүгийн сургуулийнхаа нэрийг өндөрт өргөж явах эрхэм шинэ оюутан танд Эрдмийн баярын мэндийг дахин хүргэж өндөр амжилт хүсэн өрөөё. 2021-ээс 2022 оны хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаанд чин сэтгэлийн мэндчилгээ дэвшүүлсэн зөвлөх профессор Иш Сэтэн багштаа баярлалаа. Ингээд үе үеийн шавнар төгсөгчдөөс нь багштаа цаашдынх нь ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Одоо та бүхнийхээ өмнө Монгол Улсын гавьяат эдийн засагч, эдийн засгийн шинж ухааны доктор, санхүү эдийн засгийн их сургуулийн зөвлөх профессор, санхүү эдийн засгийн их сургуулийн глобал эдийн засгийн судалгааны хүрээлэнгийн хүндэт профессор Сэдэвсэрэнгийн даваад орж огш маань өнөөдрийн энэхүү үйл ажиллагааны нээлтийн хүндэтгэлийн лекцийг та бүхэнд уншиж танилцуулъя. Эрхэм хүндэт та бүхэндээ энэ өдрийн амар амгалан гайтгая. Миний бичил лекцийн сэдэв бол хиймэл аюун ухааны хөгжлийн өнөөгийн төлөв байдал бэлтгэл ажлууд гэсэн юм сэдэв байгаа. Хиймэл аюун ухааны тухай асуудал бол өнөөдөр шинжлэх ухаан, техник, технологийн хөгжлийн тэргүүлэх чиглэлийн нэг болж байна. Гэхдээ бусад чиглэлүүдээс ялгаатай нь юу гэхээр хиймэл аюун ухаан өөрөө хэрэгэд шинжлэх ухаан, технологийн хөгжлийн их сурвалж нь болдог. Хиймэл ухааныг дээд түвшинд нь хөгжүүлж чадах юм бол хүн төрөлхтний хөгжил өөр шатанд шижиж явах юм байгаа юм.
ерөнхийдөө өнөөдөр хүмүүс Homo sapiens-аас Homo Deus гэдэг шатандаа шижих байгалийн зам ёсны эволюцийн урт удаан замыг сонгоод явж байгаа юм. Харин хиймэл аюул ухааныг нэвтрүүлж түргэн ашиглаж чадах юм бол хураангуй товчсон замаар соёл иргэншлээ өөр дээд түвшинд хүрэх болцоотой юм аа. Homo Deus гэдгийн одоо утгачлсан орчуулга нь бол бурханлаг ухаалаг хүн гэсэн. Өнөөдрийн Homo sapiens-аас нэгэд дээгүүр түвшингийн хөгжилтэй хүмүүсийг ерөнхийдөө ойлгож байгаа юм аа. За өнөөдөр хиймэл аюул ухааныг хэрэглэснээр шинэ одоо ертөнц бий болж байна. Мэдээллийн шинэ ухаан техникийн дэвшлийн хиймэл аюул ухааны ертөнц гэдэг. Өөрөөр хэлбэл бас эрен үеч гэж томьёолж болохоор ийм болчиход байгаа юм тийм. Тэгэхдээ хиймэл аюул ухааны өнөөдрийн хэлбэрүүд нь бол боловсронгүй биш юм аа. Ерөнхийдөө компьютер роботуудыг их ашиглаж байна. За эдгээр нь бол алдаа дутагдал их гарч байна. Нөгөө талаар үүнийг зохиож байгаа одоо программистууд мэргэжилтнүүдийн сониуч зан, эднэрийн тоглоомсог зан, тэгээд бүх талын мэдлэгийн дутагдлаас болоод хиймэл аюул ухаанд уламжин сог дутагдал гарч байгаа маа. За өнөөдөр дэлхий дээр liquid world, liquid times гэдэг ийм ойлголт хэллэг гарсан. За энэ ямар утгатай юм гэхээр мэдээллийн том далай бий болж энэ далай дотор хүмүүс дэлхий хөвж живж байна. Энэ далайгаас одоо мэдээлэл олж авахд хэрэгтэй байна. Ер нь өнөөгийн ертөнц бол бараг барьцгүй ертөнц болчиход байна гэсэн ийм утгыг агуулж байгаа юм. За өнөө хэрэг дээрээ одоо энэ мэдээллийн далай дотор хүмүүс одоо мэдээллийг сонгож авахдаа чухам бодит амьд хүнээс олоод авбуу эсвэл хиймэл аюул ухаанаас олоод авбуу гэдгийг мэдэх арга байхгүй. Зөв юм уу буруу юм уу гэдгийг бас түргэн хугацаанд экспромтоор бол бас тодорхой томьёолоход хэцүү болчиход байгаа. За нөгөө талаар одоо хуурч мэхлэх эдгээр төрлийн одоо дистритив одоо үйл ажиллагаа хүртэл бас хиймэл аюул ухааны үйлдэл дотор бас нэвчсэн байгаа юм. Тэгээд одоо аль улсын харьяат чухам хэн гэдэг хүнтэй би холбоо тогтоочваа гэдэг нь ч бас өнөөдөр тодорхой биш болоод байгаа. За энэ чинь үйлдэл байгаа гэхээс үлдээ хариуцах эзэн бараг байхгүй. За өөрийн чинь сонгот, өөрийн чинь аюул ухаан бас энэ хиймэл аюул ухааны хажуугаар чухал үүрэгтэй гэдгийг бас дахин нотлоод байгаа юм аа. За тэгээ өнөөдрийн байдлаар бол одоо хиймэл аюул ухааныг ашиглаад авсгаатай хөдөлмөршиг хүмүүсүүд бол тасралтгүй сургалтын системд хамаарагдаад мэрэгжил мэдлэгээ ялангуяа мэдлэгийн бод төсөнгөө дэвшүүлэхэд бол уламжлын тус зөвхөн гарч байна. За энэ зэрэгцээгээр ингэж амжаагүй хүмүүсүүд бол одоо мэдээллийн далайгаас хэрэгтэй юм олж авч чадахгүй байна. За ганцхан жишээ дурдхад сая одоо Америкийн Facebook-ийн зах зээл дээр нэгдүгээр улиралд одоо 20 оны нэгдүгээр улиралд хамгийн их хандсан одоо мэдээлэл бол нэг эмч вакцин тариулаад нас орчихжээ гэсэн ийм мэдээлэл байсан. За 40 сая хүн одоо мэдээлэл хандсан байна. Тэгээ ерөнхий байдлыг ойлгоод одоо вакцины хортой юм гэдэг одоо дүгнэлтэнд энэ олон хүн хөрсөн байна. Тэгээ энэс үзэхэд одоо энэ мэдээлэл бол хүнд ашигтай биш, харин сүүлдээ одоо
хүнийг тойролдуулсан мэдээлэл хоёрлаа шүү дээ. Тэгэхээр ийм нэртэй төртэй том компани хүртэл одоо мэдээлэл бүрэн боловсруулж чадаагүй түүхийн мэдээллийг одоо мэдээллийн системээр тараана гэдэг нь магадгүй энийг химэл аюул хаан одоо сонгож аваад өөрөөр хэлбэл сонин мэдээлэл юм цочирдум мэдээлэл юм сенсац юм гэдгээр нь сонгож аваад оруулсан байж болох юм. Тэгэхээр ийм байдал бол цаашдаа нэг хэсэг хугацаанд үргэлж ирэх байхаа. Тэгээ энийг ерөнхийд нь зөв ойлгохын тулд өөрийнхөө байгалийн төрөлхийнхаа аюул хааныг бас зэрэгцүүлж хөгжих шаардлагатай байна гэдгийг одоо нотлогоог би энэгээр хэлж байгаа маа. За ингээд хэмэл аюул хаан сайнтай ч байна, муутай ч байна, муутортай ч байна. Тэгээд өнөөдрийн хэмэл ухааны тухай Британик энциклопедид өгсөн том яалтыг би та бүхэнд хэлье. За энэ бол амьд ухаанд биетийн дижитал компьютер ба компьютераар удирдуулсан роботуудын одоо зорилгыг гүйцэтгэх чадварыг хэлж байгаа юм байна. За ингээд дижитал компьютер гэхдээ өнөөдрийн компьютер ирээдүйн компьютер бол квантовый компьютер шүү дээ. Тэгэхээр энэ бас бүрэн боловсронгүй биш. За энэ том яадлал одоо хэмэл аюул ухааны амхан шатны байдлыг ерөнхийдөө харуулсан болоо та гэсэн ийм ойлголт төрж байгаа юм. За өнөөдрийн хэмэл ухаан амхан шатны буюу одоо дижитал хэлбэртэй байна гэж ингэж үзэж байгаа юм. Өөрөөр хэлбэл хялбар төрөлцсөн зорилгыг биелүүлэх чадвартай. Өөрөөр хэлбэл гүн бодож сэтгэх олон хоёулгор дотроос сонгох талаар бол үлэмжхэн дутагдaltaй. Энийг зөвхөн квантын компьютер гүйцэтгэх боломжтой гэж үзэж байгаа. За тэгээд өнөөдрийн хэмэл аюул ухаан ямар шүү ажлуудыг гүйцэтгэж байна гэхээр эдийн засгийн хувьд бол одоо дижитал эдийн засгийг боловсруулах болох талаар нэлээх ашиглаж байна. За боловсруулалтын салбарт бол харин өргөн хэрэглэгдэж байна. Одоо энэ боловсруулалтын салбарын шинжилгээ бол ерөнхийдөө бас хэмэл аюул ухаантай холбоотой. За эрүүл мэндийн салбарт бол эмч өвчтний холбоог нэлээд нягт болгож одоо хүний эрүүл мэндэд нэлээд тус төхөмтэй зүйлийг хийж болж байна. За шинэ эм зохиох эмнэлгийн соёлгааны одоо шинэ хэлбэрүүдийг нэвтрүүлэхэд бас нэлээд ашиглаж байгаа юм. За тэгээд цаашдаа нийтлэг ажил одоо мэдээллийн сүлжээнд элтгаахих олох заримтлаар дүгнж хийхэд хүртэл хэмэл аюул ухааныг ашиглаж болж байгаа. За тэгээд жолоочгүй машин энэ төр одоо өнөөдөр туршлагын хэлбэртэй ороод явж байна. За гэхдээ эдгээр цөмөрөөр дутагдaltaй байна. Дөнгөж өнөөдөр би одоо саннаас олж мэднэ сая Токиогийн олимпиадын үеэр одоо жолоочгүй машин одоо биеийн тамирчдаг үйчсэн юм байна шүү дээ. Тэгж яагаад нэг тамирч нэг мөрөгдсөн байна. Гэхдээ хурдны эрдөөд 1-2 км-ийн хурдтай мөртлөө тэгээд ийм одоо ингийн алдаа дутагдал гаргаж яхаа. Тэгээд Toyota-гийн захирал бол ер нь энэ жолоочгүй машины асуудал болоогүй байна гэсэн одоо дүгнэлт хийсэн байх шүү. За тэгээд ерөнхийдөө цаашдаа одоо энэ мэдээллийг олох хайх асуудал төрөө хэлсэнчлэн дутагдал боловч юм байна. За гэхдээ яг өнөөдөр энэ хэмэл аюул ухааныг ер нь өргөө ашиглаж байна. Эдийн засгийн хувьд л одоо сүүлийн 4 жилд хэмэл аюул ухааныг ашигласан тооцоог одоо бараг 3 дахин нэмэгдээ 300%-аар нэмэгдлээ гэсэн юм тооцоо гарч байна. Хүний нөөцийн менежерүүд бол
одоо хүнийг ажиллахдаа хиймэл аюул ухаанаар одоо бүх талын судалгаа хийхэд их туслахын болж байна гэсэн төгөлтөнд бас хүрсэн байгаа. За бас дөнгөж саяхан Tesla компани хүндүрстэй роботыг гэрхэн ажилд зориулж өргөн хэрэгцээнд зориулж гаргалаа гэж одоо зарлж байна. За ер нь ийм роботууд дээр үед гарсан бас дотогтой байсан тэгээд засаадл залруулаад байгаа юм тийм. Ингээд энэ бүхэнтэй холбогдуулаад ямар дүгнэлт хийх вэ гэхээр одоо компьютерийн програм зохиогчид энэ ашиглаж байгаа хүмүүсүүд өөрсдөө олон талд мэдлэгтэй болох хэрэгтэй байна гэдгийг харуулж байгаа юм. Ясаа өнөөдрийн боловсролын систем одоо шинэ ухааны систем бол ер нь мэрэгжил давнах гэдэг ийм систем л байгаа юм. Өөрөөр хэлбэл хүний биологийн боломжоос шалтгаалаад ганц хоёрхан мэрэгжилдээ сонгож дагаж байгаа болохоос биш нийт одоо хүний амьдралд шаардлагатай үйл ажиллагааны энэтэй холбоотой мэдлэгийг бол өнөөдөр авч чадахгүй байгаа юм. Тэгэхээр өөрийнхөө төрөлхийн одоо когнитив боломжийг дайчлаад одоо хиймэл оюун ухаантай зэрэгцээд олон талд мэдлэгтэй болох энэ асуудал дээр голож анхаарах хэрэгтэй боллоо гэдгийг ерөнхийдөө дурдмаар байна. Тэгээд хиймэл оюун ухааныг цаашдаа хөгжүүлэхэд бэлтгэл ажлын хүрээнд хамгийн түрүүнд хийх ёстой ажил юу гэхээр одоо энэ бие хүний үйл ажиллагаанд өнөөдөр оршиж байгаа дутагдлуудыг чадвал одоо хиймэл оюун ухаанд халдварлуулахгүй байх нь одоо чухал юм аа гэж үзэж байгаа. Тэгэхээр хүний үйл ажиллагаанд бол одоо энэ деструктив үйл ажиллагаа гэж одоо энэ бүтлгүй юм үйл ажиллагаа ихэнх хувийг эзэлдэг. Зүгээр ганц хоёрхан жишээд бодоход одоо спортын тамирт одоо юм хэрэглэх. Эдийн засагт аюулгүй одоо залдан хэрэглэх энэгийн мэтийн одоо эрүүлийн хамгаалах систем гэхэд л одоо хүний диагнозыг буруу тавих тэгээд эрүүлийн хамгаалах системийг бизнестэй хутгах гэх мэтийн одоо энэ ийм тест буруу үйл ажиллагаа нэлээд газар авцсан байгаа. Шатвал хиймэл ухаанд энэ бүхнийг л одоо цааш нь дэлгэрүүлэхгүй байвал зүйтэй юм гэж үзэж байгаа. За тэгээд бас нэг шийдэх ёстой бэлтгэл ажлын хүрээнд бол хэвдүү төрлийн тэгшүүс байдал. Өнөөдөр дэлхийд даяар хөрөнгө орлогын тэгшүүс байдал гэж гараад ирсэн. Энээс уялдаад олон талын тэгшүүс байдлууд гараад ирсэн. Тэгэхээр хиймэл оюун ухаан хэрэглээд цаашдаа одоо хүний когнитив үйл ажиллагааны тэгшүүс байдал гэж бас гарч болох талтай. Боловсролын систем төртөл одоо элитийн сургуулиуд, жирийн сургуулиуд гэдэг одоо бас өнөөдөр хуваагдаад байгаа. Уул ийм байх ёсгүй юм байна. Хүн ер нь ижил тэгш мэдлэг болох шаардлага байна. За тэгээд эцэстэн дөрөвд одоо энэ хиймэл оюун ухаантай холбоотой бүх төрлийн мэргэжилтнүүд ялангуяа программистууд эдгээр бол олон талд мэдлэг олж авах дээр их онцгой анхаарах ёстой. Энэ хүмүүсүүд бол юуны өмнө одоо нийгмийн ухаан, улс төрийн ухаан, хүн судлал, сэтгэл судлалын ухаануудын одоо минимум мэдлэгтэй байх ёстой. Энд одоо онцгой анхаа одоо өнөөдөр бол энэ л орхигчаад байгаа. За ингээд хиймэл ухаан бидний энэ цаашдаа хөгжлийн замд үлэмжийн тус нэмэр болох болтугай гэж тавиад дуусгая. Анхаарал тавьсан баярлалаа. 2021-ээс 2022 оны хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаанд зориулсан хүндэтгэлийн лекцийг та бүхэн хүлээж авлаа. Ингээд энэхүү лекцийг уншсан даваадар жагчдаа цаашдынх нь ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүснэ ерөө.
Одоо та бүхнийхээ өмнө санхүү эдийн засгийн их сургуулийн экономистийн төвийн багш доктор профессор Пүрүжовын ганцхан урагшигаа урьж байна. За юуны өмнө та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Санхүү эдийн засгийн их сургуулиар авгалсан багш, ажилтан, ажилчид, оюутнууд та бүхэндээ 2021-ээс 22 оны хичээлийн шинэ жилийн мэндийг өргөн дэвшүүлж байна. За бид бүхэн дэлхийд даяар цар тахал тархсан ийм үеүүдэд сурч хөдөлмөлж байгаа билээ. За дэлхийн түүхээс авч үзвэл 1665 онд Лондонд өнөөгийн нөхцөл байдалтай төстэй тэм цар тахал гарч байсан байна. Энэ цар тахлын үед бид бүхний сайн мэддэг Исаак Ньютон өөрийнхөө нээлтүүдийг хийсэн байдаг. Эндээс үзвэл боломжийг зөв ашиглаж чадвал хүн амжилтанд хүрдэг, өөрийгөө хөгжүүлэх боломж байдаг гэдгийг харж байна. Ийм учраас та бүхэн ердийн үед ч бай, тахалтай үед ч бай боломжийг зөвөр ашиглах боломжтой гэдгийг бол эндээс харж болох юм аа. За ингээд санхүү эдийн засгийн их сургуулийн багш, ажилтан, оюутан та бүхэнд ажлын болон сурлагын өндөр амжилт хүсэн өрөөё. Баярлалаа. Хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаанд баяр хүргэж өгүүлсэн доктор профессор Гантмар урагштай талархснаа илэрхийлье. Одоо та бүхнийхээ өмнө 2021-ээс 2022 оны хичээлийн шинэ жилийн баярын мэндчилгээ дэвшүүлнэ хэмээн санхүү эдийн засгийн их сургуулийн бакалаврын сургалт судалгаа хариуцсан проректор доктор Мөвцэн агшиг урьж байна. 2021-ээс 2022 оны хичээлийн шинэ жилийн мэндийг санхүү эдийн засгийн их сургуулийн нийт багш ажилтан оюутан залуус та бүхэндээ хүргэж байна. Тэгээд санхүү эдийн засгийн их сургууль маань 12 мэрэгжлээр илсэлтийг орон даяар зохион байгууллаа. Энэхүү хичээлийн жилд бид нар шинээр илсэн суралцж байгаа оюутан залуустаа зориулан академик суралцах боломж, ирээдүйн манлайлагч болон энтерпренер тэтгэлгүүдийг зарласан. За тэтгэлгийг шалгарсан оюутнуудын мэдээллийг 9 сарын 1-нд буюу өнөөдөр та бүхэнд хүргэх юм аа. Сургалтын үйл ажиллагаагаа бид тасралтгүй явуулах үүднээс захин танхим хосолсон альч хэлбэрээр зохион байгуулалтын бэлтгэл ажлаа хангаад хичээлээ та бүхэнд ороход бэлэн болоод байна. Энэхүү хичээлийн жилдээ элсэн суралцж байгаа, одоо суралцж байгаа мөн төгсөх ангийн нийт оюутнууд маань хичээлийн шинэ жилээ илүү их эрч хүчтэй урам зориг дүүрэн эхлүүлэх байхаа гэж бодож байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. Хичээлийн шинэ жилийн баярын мэндчилгээ дэвшүүлсэн санхүү эдийн засгийн их сургуулийн проректор Мөвцэн агштай баярлалаа. 2021-ээс 2022 оны хичээлийн шинэ жилийн нээлтийн үйл ажиллагаа үүгээр албан ёсоор өндөрлөж байна. Эрхэм оюутан мөн санхүү эдийн засгийн их сургуульд ажиллаж байгаа багш ажилчин та бүхэндээ ирж буй хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлээд юу сансан 9 цагаан хүсэл нь үргэлж сэтгэлчлэн бүтгийн үлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Амжилтуудын дамжин сонсох хохны мөнгөндөө оршлон гингийн аялал их шилжин залуунаас шамалтай